Өнөөдрийн явдлыг биш, үн нэртний үлгэр өгүүлье. Талын бор толгод дунд тараах жирийн нэгэн монгол айлд ээж хүү хоёр бие биедээ өмөг түшиг болон амьдарч байлаа. Тэр жил хинч хүйтэрч өвөл эрт эхэлжээ. Ээжээ, та таарч байна уу? Алуу? Бүр таарчсан байх. Өвчин ямар хэлж ирэх биш дээ. Нэг л өдөр ээж нь ханьяа төхөрчээ. Бомбурдай хүү тавхан наст. Аян жинд явсан эцгийн хэн оронд эцэг болж энэ айлыг авчиваа эрх үндээ. Хүү дөрвөлж рүү ганц хоёр хон аргал хийлээ. Ээжээ, манай аргалгүй болчихож. Одоо ч аргагүй те. Би аргад яваад ирэй. Та бүр даарчихсан байна. Яах нь миний хүү. Гадаа хүйтэн байна шүү дээ. Та намайг даарна гэж бодоё юу? Эсвэл айна гэж бодоод байгаа юм уу? Миний хүү чинь өлчөр зоригтой шүү дээ. Тэгвэл би явлаа. Хаяулаа гэрээ дулаацуулъя. Ээжээ хүү нутхгүй. Би дулаа хуцлаад гэрээсээ хөдөлгөө яваад ирнэ. Ий чинь ирэх үе юм чинь. Тамирдаж ядарсан ээж нь арай ядан өндийгөт. Тос таасан хэдэн ааруул жахан борц авч хүүдээ өглөө. Гамтай дээр. Ээж нь хүүгээ эргээд ирэхээр хүүгийнхээ дуртай арц их чанж өгнө. За ээжээ, та санаа зовлгүй тайван хэвтэж угаарай. Хүү арг савраан авч гин зүг байн байн эргэж харсаар хүйтэн гэрт өвжтэй үлдсэн ээжтэй санаан зовсоор цааш одлоо. Миний муу хүүч тос торчээ. Хүүгээ гараад явсан ч таарч байх юм. Ичигээ дулаацуулах ганц өрн нь байна. Олын ус талиитал хөлдөд мөсөн дар яролынхан чулууд ихэн харагдана. Ээжигээ ус хатан дагаж ирээд хамтлан хулгадагсан. Харин одоо хүү хүн дарган өөрөн хайтарч унчихгүй тулд бээцгэн болмоомжтойхан алхав. Зуны халуун өдрүүдэд саахлтын найзууд тагоон сумбан тоглодог ус одоо хөлдөж дээр нь гарч биеэн ээдэг бяцхан дэвсэг хөтөн бот сондуул торойсон уйтгартай газар болжээ. Тэгтэл ботны цаана ямар нэг юм зэрвэл сарагдах шиг. Хөөх! Хөө тэр зүхтэг гэтэх зураан. Амалаа тавчихсан. Хаглал сайхна. Эсвэл үзээдээ тосвасан чах уу. Ээж мэн лав баярлан да. Сайхан юм олчихсан юм шиг санагдаад ахи. Гэтэ хин гэсэн байж болох уу? Төсөөлөлдөө амилуулсан тэр сайхан зүйлэн хүү. Яг харддгийн даваан тэр яг боротуулаа бомбсгүйтэл үсрэндэглээд алга боллоо. Хүү дарган унгахдаа том чулуу цахиод цөмөлсөн өнч анзаарсангүй. Хүү цаашаан явсаар. Тэгтэл ханас чимдэг нохой гарч ирээд хүүг дагаж байсныг сахил мэдлээ. Хүү нохойг болгоомж тацөөлөн өгсөн буцаргаж өгөхөд хариуд нь нохой ёлоо ёо гэсэн шиг хүүг долооч халаа. Долоогоо дагдаа яа юм бэ багнаа бүлэжтэй. Энээс хойш хүү нохойгоо банхар гэж дуудах юм. Бахар! Хүү ганц хараан биш хоёулаа боллоо. Өөртөө ярихгүй ч гэсэн өмөг түшиг бол ханьтай болсон нь хүүд тунч сайхан байлаа. Тараг дөрөн аргалтаа очоод ээжигээ сайхан дулаацуулна да. Нар хэдийнэ тунгааж. Хүү аргалаан түүсээр түүсээр байхад аргалан дүүрдэггүй. Хөөх хүү хэдий хичээсэн ч эрхгүй ядран арган газар буулгаад нуруугаан амраа суул. Бомбордай нүд анилдан анилдсаар ансгаанч өргөж даалгүй нам унтчихлаа. Хүү аргалан үрсээр гертэн гертэл тооноор нь утаас авсаж байгааг хараад гайхлаа. Хүүх! Ээж минь надаас төрүүлээд аргал түүчихсэн юм болов? Эсвэл хандмагч ирсэн юм болов? Аваа!
дэндүү дулаахан аавынхан ингэрт надад эрхлээд л баймар санагдна. Ээж нь ханас ч юм элбэг дэлбэг хоол унд дэлгэж аав хүү хоёрын урд явган ширээн дээр өрөөдөл байна. Гэхдээ хинч уг дуугарсангүй. Ээж нь чансан махаваад гэрээс гарахдаа хаалхан хаасангүй. Хүйтэн жавар гэрээр дүүрч хүү чичирч эхэллээ. Тэгтэл аав нь сайныг дуугарч, миний хүү алтан газоодыг олоорой. Гэнэт нүүрнүдгүй долоож эхлэхэд нь хүү зочин сэрэг банхар долоож ваг сайн мэтлээ. Хамт тайхан дулаахан зүүдэн бодон хүү орчныг харахад амар оройн талыг харуу бүрий нүмерсэн байлаа. Банхар өөрийн сэрэгээгүй бол осгож өгөх байсныг хүү тэрхэн зур өөр мэдсэнгүй. Хүү яг авдаа өсвөлөх гэж хад сэрэгээ захтаа яхав дээ. Аав яагаад алтан гацсаадыг олоорох гэсэн болов? Тэрдээд шон үлэж байсан нь кинт намгүн болох нь нэг л аимшигтай. Хүүгийн бяцхан зүрх төв төв цоглон байлаа. Хэрэггүй тунгалаг нүдэндээ бөөм бон улмас хурдуулсан хүү гэж хоолой мэдэн хашгирлаа. Хамаггүй нь усан холгон болтолон хөлөрч халуун дан дэмирэн хар дарсан их тавхитэл цочин сэрлээ. Хүү минь, миний хүү, чи миний ава. Гэвч нарам яагаад ирэхгүй? Хөөе тэнд гэр харагдаж байна. Айл байх нэ? Очиж цам асууя. Урд хам талтаа сүмэлцэх хөх гэрлийг хараад хүү. Ахуу. Чисгүй их баярлахад. Хөр харин тэр зүг рүү яг алхарч. Аг боргож гүтгсэн сүүлэн хат чин зур. Аливэ банхра явъя. Хүү банхра яагаад хэцээд байгаа бэ? Юу болсон бэ банхра? Хэрэв хүү махан хэл мэддэг байсансан бол хий юм үзээд төөрөөд байна гэж сануулах гэж ядаад байсан банхрыхан ойлгох байлалтаа. Тэгээд хүү алхаад л байлаа. Алхаад байтал гэрэл ойртох биш улам холдсоор. Гэвч хүү гэрийн бараа харагдлаа гэж итгэсэн учраа нохой хонч анзаарлгүй тэр гэрлийн зүг өөрийн мэдлгүй явсаар л байлаа. Банхар минь хоёулаа бүр төрчихлөө. Даарчсан чинь миний шээс үрээд ахыг. Наахтай шээх юм бол ачагчдаг гэж ээж хэлсэн. Одоо яана хоёулаа? Харин ээж нь өвч нөөч мартан хүүдэн ихэд санаа зовнин. Хүүдэн минь муу юм тахиалдаг л байгаа шээ. Гэж нүдэн анин намын чалан салбарч хөхөөрөн хурайдан талдаж суулаа. Муу юм бүхэн үрээс минь холуур бай. Ижи дээр алаг үрэн минь анин эрдэн минь. Ижи дээр. Дэгүр барантан харагдах аргалууд хүүгийн нүдэнд туссан. Арга нь яагаад дүүрэхгүй байсны учрыг хүү сайн мэдж бас гэртэн харих арга ухаан олжээ. Мөсөн дээр хайлтарч унахдаа аргаан цөмөлснөөнч сайн мэдлээ. Тэгээд бүснээ сайн урж аргаан бүхлөөд унгасан аргалуудаа нь түүсээр буцлаа. Манай гэр хайж цогт байгаа юм байна. Алтан гацсад тэнд байна. Сарны гэрэлд цасан дээр харгалууд яг жим шиг тодхон. Гумбардай хүү явсаар хол дээр ирлээ. Эндээс хэн олгоч ёстой амархан байлаа.
Грифин бараа тэртэй харагдахад хүү улам яран тасгалаа. Хүү арагтай харгалан үүтэн дэм буулгаад гэртээ орлоо. Миний хүү! Ээжи хүү! Ээжи! Татару! Би арглаа түгээд ирлээ! Мэдээж! Миний хүү! Ээжи хүү! Миний мундаг хүү! Ингээд бомбор дай хүү! Унтарч хөрсөн нурмыг зайчлан түүсэн аргалаар ан халуурдахад хүүгээр ам бахархсан эхин сэтгэл уужирн тэнийлээ. Ээжи, гал асчглаа. Тулган дөрдөж дулаац. За тэгээ. Гэрт хургасан хүйтэн жаврыг бүлээцүүлж тулганд гал дүрлдсэн асхад эр дүүрэн халуу дүүгэн. Хүү, ээжийнх нь хөхөн цайсан царай далын эрчэнд уйсан наацж байгааг мэдрэлээ. Миний хүч мундаг том эр болж. Ээжийнх нь хэлсэн мундаг том гэдэг үг хүүгийн сэтгэлийг эрхгүй тогтлуулж урам зориг нэмэгдэх шиг боллоо. Гарцаач. Хүү, энэ чинь юу нохоо вэ миний хүү? Аа, банхар гэдгийг. Би хэрэс олсон. Надад ханиулж зөндөө тусласан сайн нохоо. Тийм үү. Иви иви. Миний хөө нохо айл дэрэг сайн гэдэг юм шүү дээ. Хоол сайн өгөөрэй. За ээжэ. Тэр цаг аас хойш эгэл жирийн энэ айлын тулгыны гал бөхөөгүй лээ. Сэтгэлд галтай бол тулганд галтай гэдэг үгийн учир энэ юм.